эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Мангалия. За, сайн байна уу? Эрх мөндөд сонсогчдоо, Дүлгөөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон. За, цацагч маань Монголоос, за, Шведээс Дүлгөөн бие. Бид хоёр өнөөдөр маш сонирхолтой сэдвийн дагуу ярихаар одоо тохиролцоод ээж юм. Ямар сэдв бэ гэхлээр бусдад таалагдах гэж амьдрах хэрэгтэй юу? Хэрэггүй юу? За, энэ талаар бид хоёр бол одоо мэрэгжлийн судлаач, одоо мэрэгжлийн ямар нэг хүмүүс бол биш. Гэхдээ өөртөөхөө одоо Монголд амьдарч байгаа, Шведд амьдарч байгаа төршлөгүүдаасаа мөн бас уншиж судалсан өөртөө ном болоод одоо өөртөө амьдарсан энэ орчноодаасаа сурсан зүйлүүдээсээ ингээд анзаарснараа бас өөр өөртөө хүзэл бодлыг илэрхийлье гэж бодсон. Гэхдээ мэдээж бүтээр ярьсан юм болгоо тэгээ 100% та бүхний саналтай бас нийлэхгүй байх. Тэр хүн болго өөр өөрөөр боддог учраас бас та бүхэн коммент тэр заавал өөртөө саналыг, бодлыг зэрэг бас бичээд яваарай. Ингээ энэ олон хүмүүсийн санал бодлоор өнөөдрийн манд подкастны бас өөргөөч нь гарах байх гэж бодож байна. За, тэгээ баах юм ярьчлаа. Сайн уу зэгч? За, сайн. Уус дуучи ганцаараас ярьж өгч чинь гэж. Зя. За, санаа чи. Монголоор хэл юм байна яаж юм? Монгол төв, Монгол өнөөдөр ерөнхийдөө баг зэрэг зэрэгтэр байна. Аха. Тэгэл юу юм сайн нэг сургалт орчоод аа тэгээд л хөтөн байгаа юм байна л да. Шведэд бүрст огцсон хөтөрсэйг үршиг буцаад цас орсон. Тий, өчтөр бас гинт жоох огцсон өдрөө цас мас өчтөр уурчтөр хоёр. Тэгэл хөтрээд байгаа юм байна. За, та юуны сургалт орсон сэ? Аа, би чи нөгөө нэг social media студ гээд ажил хийдэг штэ. Тэгээ тэрний ха чиглэлээр одоо яг баг бүтээгт хүний сошиал дээр хүмүүст хэрхэн яаж худалдаж танилцуулах уу гэдэг дээр дийлэнх одоо яг энэ лангуу түрээсэлж байгаа хүмүүс зөндөө олон маань шүү дээ. Яг нэг үеийн ихсэн хүмүүс шүү дээ. Бүр 10 хэдэн жил лангуу мангуу түрээсэл явсан хүмүүс. Тэд нар ч одоо яг айгүй асуудалд ороод байгаа хгүй. Хүмүүс нь дэлгүүдээр ирж худалдаа авалт нь айгүй багассан. Тэгээ онлайн дээр хүмүүс юм заарад байдаг. Нөгөө хэд маань насан жоохон 35-аас дээш насны хүмүүс болчиход байдаг. Орлого нь айгүй багасчаад байдаг. Тэгээ яахаа мэдэхгүй. Тэр хүмүүс л нэг 2 цаг ба 3 цаг шахав. Өөр хон төршлөгөө суулцаж ял ирлээ. Оо, за за за. Нэрээ тийм ба штэ. Тийм. Аа. Зя. Аа, өнөөдрийн ярих сэдв дээр одоо бие бинээс асуух асуулт их байна. За, танаас гисэн тэгэл асуулт бас л ундраал гарах байлгүй. Би нэг өөрийнхөө ундарсан хэд асуултаа битсэн энэ цаасан дээр. За. Тэгээ. За, бусдад таалагдах гэж амьдрах гээл тэгмүүд угаасаа одоо яг одоо хүн болгол ярьд нь штэ, тихгүй бол болохгүй байна аа, одоо ингэхгүй бол болохгүй байна гэж ярьд нь штэ. Тэгээ таны хувьд яг бусдад таалагдах гэдгийг яг шүү сонсонгууд юу гэж ойлгож байна, яг ямар байдлаар, жишээлбэл өмсөх хувцс ч юм уу, одоо хэрэглээ хэрэглээ тэ, яг ямар байдал нь хамгийн одоо тод томруун танд бодогдож байна? Бусдад таал хамгийн түрүүнд бол яг нөгөө гадаад өнг үзэмж шууд таалгаад орчих чинь таалагдах гэхээр. Яа, тэгэхээр хамгийн түрүүнд хүний нүдэнд харагдах юм чи. Аа. Гадаад үзмж шүү дээ. Угаасаа хүний нөгөө гадаад үзмж чинь таныг өөрөө чи яриаг байхад таныг илтгэн гэд тэгдэж шүү дээ. Аа. Тийм болохоор үзмж юм да. Гадаад өөрөө илэрхийлж байгаа хувцлалт. Би яарч яваа байдал. Тиймэрхүү юмнууд хамгийн түрүүнд толгойд орж ирж байна. Зя, тэгээд одоо энэ тал дээр хоёлаа өөрсдийн сайхан сайхан чөлөөтэй ярий те, подкастн дээр л одоо энэ сайхан чөлөөтэй ярих завшаан тохиох юм да. Харин тий. Үснэрээ ярьж болох те, өөрийнхөө дураараа энэ. Аа. За, би харин ингэж бодсон юм. Хоёлаа энэ сэдвийг яхаас өмнө өөрсөндөө тохиолдчихсэн жишээгээ бас яриад энэ төр яг энэ сэдвийг эхлэх юм бол арай илүү ингээд амьдралд ойрхон хүмүүс сонсоход ч ихсэн бас аа нэр тийштэй гээд нэг төхөм сонсох юм болоо гэж би батсан. Тэгээд таг дээр өөрсдийнхөө жишээн дээр одоо яг бусдад таалагдахын тулд хичээж исэн үе үдээсээ ч юм уу те жишээ болгоо ярих юм бол танд ямар үе чинь санаанд чи орж ийн? За, яг энийг ярихад надад зүгээр хамгийн түрүүнд санаанд орж байгаа юмсаа л хэлчихэе хөө. Тэгээ. Урд нь болохоор ерөнхийдөө яг
бусдад таалагдах гэхээр хамгийн түрүүнд би бол эхлээд гадаад үзмжин дээр анхаардаг байсан. За тэгээл нөгөө ерөөхдөө нэг тийм эмгтээлэх хувцлалт үсгийдээ гутал. Тэгээл нэг тийм жоохон плаж ч юм уу. Тэгээл нэг үсмсээс гоё гонгоо буржил газаадгаа тавьцсан. Нийтлэг нийтлэг Монгол төрхөөд нь шүү дээ. Одоо нэг Монгол хөтөд тийм. Тэгээл хүмсгөө шивүүлээл уруулаа тод өнгөөр будаал одоо яадаг чинь үдээ тод тиймэл. Яг иймэрхүү дүр төрхийг би ингээд дүрсэлцэн тэгээл яг тэрнээ хүрх гээл. Тэгээл хувцснуудаа ингээл яг тиймэрхүү төрлийн болгоол ингээд тэрийгэл. А тэгтэл миний өөрийн хувь өгийн хүмүүс маань өөрөө ерөнхийдөө айгүй иршүүд замтай тийм хүн болохоор тийм хувцлалт өөрт амар тэнчтэй санагдаадсан байна. Би өдөр болгон ингээл дүүф өмсөөл ингээл айгүй гоё эмгтэл ингээл бай ихээр тэр надад бүр амар хэм шаардаад айгүй их зүгээр айгүй цовоогоол. Тэгээд нөгөө тэгээд байгаа юм чинь өөрт нь стресс өгöd байгаа юм. Ядаргаатай санагдаад. Тэгэл эмгч нь ингээл алт мань одоо маниад алтны төрлийн эсвэл тийм совтны төрлийн ч юм уу. Иймэрхүү юм зүүүл нэг эмгтэл гоё харагдах юм шиг. Өөрөөр хэлбэл олон ингээд таалагдах хэрэг би яг нэг тийм эмгтэлэг дүр төрхөөрлөө айгүй төсөөлөд ийсэн юм. Тэгэнгүүт би ч өөр миний хувь хүний онцлог айгүй тийм явцын дунд ингээд ялангуяа сүүлийн 5-6 жил ингээд айгүй тийм минимал болоод айгүй ийм хэцэгтэй цэвэрхэн юм дурлаад би л ийм гэх чинь би ерөөсөө маниат ерөөсөө сонирхгүй. Яг цэвэр мод юм уу эсвэл зүгээр нэг зүгээр яг цэвэр байгалийн гаралтай чулуу ч юм уу эмгтээчүүд ч юм бол бас ийм юмгээ авахта алт маниатс гадна тэрийг бас эмийг яаж мэд хэрэгцээнд гаруул ламбарт ч гэж хэлдэг юм уу. Тиймэрхүү утгаар авд юм биш. Надад болохоор ямар ч тийм бодол байхгүй. Эмэг мэмэг чинь олон төрлөөр байхгүй юу? Нэг хоёр хэм төрөл. За тэгэл бугуун цаг маяг гэж биш үү? Бугуун цаг зөөхгүй. Тэгэл ингээл ерөөсөө ингээл явсараагаал нөгөө одоо л яг өөрийнхөө яг 100 илэрхийлэх хувцлалтай яг өөртөө бий болгож байгаа байхгүй юу? Гадаад үзмж хүмүүс таалагдах талаасаа. Тэгээ ингээд эцсийн үнд нь явсараагаад одоо эцсийн үнд юу гэж ойлгож байна вэ гэхээр ерөөсөө ингээд өөрийгөө дуртай юм аа өөрөө яг хүмүүст яг яаж илэрхийлэх үү? Хүмүүстэй яаж харагдуулахыг хүсэж байгааг нь мэдээд хэлж байгаа үед тэр хувцлалтан дээр заавал сэтгэлд хутлах юмсгүй үгүй юу гэдгээ аюулсаа мэддэг болчтой юм байна. Би одоо аюул тийм нөгөө минимал чиглэлээр хувцлах гуртаа учраас нөгөө олон юм дээр цоцох боломжтой 2-3 төрлийн өмд тэгэл тэрнээр ингээд дээдлийн хамаас солил доодлын хамаас солих юм. Надаа тийм олон тал олон гадуур хувц олон юм өрөөс шаардлага олон зүг чирэггүй нэг түнхээ байнг юм байрна. Тэгэл нуудын гуусан солил дараагийн зүг авах чинь а тэргээ харин тэгсэн мөртлөө ингээд нийт ингээд ерөөхэй төрх нь болохоор тийм муухай хооронд нэг цогцолтойг нь их гачийн юм биш. Яа ингээд айгүй тийм эмэгцэгттэй зүгээр энгийн маш энгийн хаан ч утсан ер нь хит гоё ш хит муухай ш зүгээр нэг тийм дундаж иймэрхүү ингээд сэтгэл рүү ороод хувцалчихаа. За ингээд энэ бол яг гадаад юу ингээд бүрдүүлчихэж байгаа юм. Тэгэд сүүл би нэг жилийн өмнө нөгөө нэг аюувар гэдэг но минималист нэг хуцалт нуцтай талаар яригддаг хүмүүс дээ штэ. Мэдтгэв. Тий. Аюувар гэдэг байт юм а. Тэрний сугалтанд цуугаад тэгээ тэрнэрээс бүрсэн алгаж авсан байхгүй аюувар тэгжсэн. А та ингэдэг нэг хүнтэй яриагүй байхад таны өмнөөс төрүүлээд таны хуцалтны ингээ гадаа дүр төрх таны хинбэ гэдэг хүн билдэг. Хүн ингээс бодомжоор зөрөөл явах зөвхөн таныг л харж байгаа. Тэгээс таны яриа, таны бодол, таны юу өсөж мөрөөдөг тэр хүн мэдхгүй тий. Нэг хувцаар нухтаж ухаан нар нүддэг гэдэг чинь үнэн байгаа. Тэгмэт тэрнээс хойш ерөөсөө яах вэ? Би заавал эмгтээ өмшөд гэж гоё эмгтээчүүд чи заавал би дүүфл өмсөвөл ингэж. Би тэгээ уусаа тийм эмгтээлээ бантай биш юм чи юм дүрд хойрхолчод байгаа. Уу чадахгүй юм байли. Үнэхээр шаардлагатай үед нь тийм хурцаа өмсөе. Өмсөн ч гэсэн би яг өөрөө дуртай яг готлон өмсөе. Жишээлбэл би ингэж дүүфл гэж чинь уртлах нь өдөр нь ингэж хоншоор нь дугуй хоншоор нь дургу яг ингэ шавх үзүүр нь дуртахгүй тийм нэг жоохон хурц харагдчих юм гэдэг байгаа байхгүй ершүүд хурц харагдчих. Тэгээд гутлаа. Гэтэ бүр нэг муурын ингэ үнийний хоншоор шиг урт хоншоор төш ингэдэг цэвэрхэн нэг уралч нь тийм бизнес одоо тийм амжилттай яваа тийм хатгатай илэрхийлдэг хувцалт энэ төр гэдэг нөгөө юм дээр Google мөгөл дээр тэгсэн мэдэх байхгүй. Тэгээд яг тэр гутлал яг тиймэрхүү гутлал тэгээс ерөөсөө тийм нэг цэвэрхэн кейт маягийн нэг хүн хүн гутал тэгээл ажил хэрэг чи ерөнхийдөө цэвэрхэн хутлтаар миний зан характер яг хүмүүст тэгж илэрхийлэх юм бол би яг тэрний амар хаппи сэтгэл хангалуун байнгут нь одоо л тий одоо л яг тийм стилдээ бүрэн орсон. Тэгээд нэгтгэн юм байна. Тэгээд дараа нь болохоор нөгөө өөр хаа ярих стил одоо өөрөө илэрхийлэх хүмүүст илэрхийлэмж чин дараагийнх нь нөгөө яриа олон авчиж байгаа байхгүй юу? Би ийм хөдөлгөөн
Тэгэл бас гэхдээ яг нэг хэсэг бас эмхтэй болох гэж нэлийн орсон. Одоо ингээл намдлаг сууж муухгаа сүлд хараад одоо тийг гэж оролцож байна гэдэг чинь л бус таалагдах гал хичээгээд байсан байх шүү дээ. Тийм. Гэхдээ нөгөө яг өөрийнхөө өнг аясаар биш хүмүүсийг дуурайж хүмүүс таалагдах оролдоцсон байхгүй. Тэгээд над өнгөөр таалагдахгүйсэн. Миний угаас өөр өнг төрх имиж миний сонирхол биш байгаа байхгүй. Би өөрөө тийм чөлөөт минималист ингээд баг хагас ингээд эргэтэй завгартай өмөртлөө тийм ажил хэрэгж хөвцөлчаад амар ингээд нэмгэцэлх царайлаа сууж муухай надад нийл биш. Тэгээс за ергээд яг эмх зэрэгтэй товч тодорхой юмудаа ярьчдаг ийм хувцтай ингээл яг энэ намайг 100 цаатанд илэрхийлж чадчихвал за тэгээд болоо. Одоо юу гэсэн тийм юмд ингээд санаа зовхоо байж тийм билээс үстэй. Э заавал энэ хүнд гоё хавцтай байгаад гоё хувц өмсгч юм уу, гялцэл тийм юмд ч юм уу. Би юу ч тийм юу биш болцсон мэт л одоо. Бодвол одоо өөргөө олоод байгаа юм бид үү. Хөрөнгө юу өмсөх хэрэг сонирхолтой дуртай гэдэг өөрийнхөө юмнуудыг олоод байна гэж байна. Тий. За тэгэхээр манай сонсч байгаа сонсогчд маань ч гэсэн яг энэ мэтчлээ ингээд мэдэж хүн болгоны сонирхол өөр хүн болгоны өмсөж зөөх одоо бүх зүйл нь өөр байгаа учраас өөр өөртөө яг эцсийн яг өөртөө л хүсэл өөрийгөө л зөв илэрхийлэх зөвөн ч одоо хайш юм би юу гэж мэрч юм. Яг өөрийгөө үнэнгээр нь илэрхийлэх тэр гадаа төрхийг бүрэлдүүлэх юм бол илүү өөрт тав тухтай байдаг л гэж би одоо ойлголоо л да ер нь яриан дэч сонсоод хаад. Энд дэр хамгийн гол нөгөө мэдрэмжэл аягүй сан ажиглаж явах хэрэгтэй юм лээ. Хэрвээ тэр мэдрэмж би бол урд нь ингээ аягүй ч юм жоохон логик сэтгэлгээтэй мэдрэмжэл жоохон дарс хийх маягтай. За энийг ингэчүүл энэ хүмүүс тэг чинь ингэчин гээл тэгээдсэн бол одоо яа бай мэдрэмж би энэ хувцыг өмсгөхөд надаа яг л нэг тийм нэг тааламжгүй нэг тийм мэдрэмж байж л байх биш. За болё. Нөгөө цаанаас нэг болохгүй бол энэ болохгүй мэн шууд байли. Мэдрэмж аягүй хардаг болчихсон. Тэгээ тэрийг дагаад өөрийнх нь өөрөө өөртөө ихтгэлтэй байх уугүй юу бүх юм жишлэлцээд идэв шүү дээ. Өөрт нэг таагүй мэдрэмжтэй хар хүн чинь нөгөө ярахтаа хүртэл нэг тийм өөртөө ихтгэл дөрөө суул тий нэг тийм байгаад идэв шүү дээ. За тэгвэл та нүүр бодгны хувьд юу гэж бодож вэ? Нүүр бодгны нүүр бодлын хувьд болохоор нэг зөвхөн таны хувьд ч таны л юу гэж бодлоо. Тийм. Ер нь миний хувьд ч анх бол ер нь л угаасаа би нэг нүүрэ боддгоо дээр тийм Марта хоёр яриадсан шүү дээ. Подкастн дээр ерөнхийдөө угаасаа боддгоо. Гэхдээ тийм байгалийн төрхийг л илүү өрхмөлдөг юм уу? Одоо би бол үсээ ерөөсө бодохгүй байгаа. Үсэндээ хийм хийхгүй байгаа. А тэгээд тэгтээ ачлагаа хийх хэрэгтэй үс ингээд өнгөлөг гэлтгэндэг байх хэрэгтэй. А үзүүр зүгээр ямар нэг тийм арзгар нэг юм талаасан байх хэрэггүй. Надад энэ үндэ яг нэг нүгөөс хэ зүгээр дууд. Миний бодол шүү дээ. Дуудсан үс бол яг үндэ надад таалагдахгүй болцсон. Хиймэл дүр төрх үс гэдэг. Тэгээд дээрэс нь ингээд аюу өнгөхгүй үсний өнгө аюу тийм өнгөхгүй цаанаас нэг тийм үс нүү гэхдээ нэгдүгээрт хоёрдугаарт тэгтээ тэргүй бид нар одоо ингээд 35-аас дээш насныхаа ингээд зарим нэг бол үсэн цагаарчл явж байгаа. Үсэн цайраа л ингээд хэлэхгүй яалчгүй цогсоо зайгүй ингээд баг 2-3 сартаа нэг удаа сүулдэ 40 гараад хэлэх юм баг сард нэг удаа бодох болно шүү дээ. Тэгтээ тэргүй тэр амьдралч ахиа баг 20-30 жил хөдлөж байгаа юм чинь би бол одоо будагнаас татгалцсан яваадах. Үсний будагнаас тэгээд нүүрний бодгонууд бол айгүй энгийн натурал бодохыг сонирхдаг шүү дээ. Бодгтай бол. Тэгтээ яг ингээд айгүй гоё мейкап хийхээр миний нөгөө царай чинь нөгөө яс бас нөгөө бас зөв төрхтэй юм болохоор ууг нь гоё харагддаг юм ээ айгүй гоё харагдана. Тэрийг хаая нэг зураг шиг байлтаа гэдэг төрхөн дээр нэг орчоод энгийн үед бол зүгээр яг инээрс явдаг шүү дээ. За би одоо энэ асуултыг яа тасаваад байна гэхэлэр эхлээд ямар ч зүйл нөгөө ярьж байгаа хүмүүсийн маань өөртөө үзэл бодол юмнууд нь тодорхой болчиход тэгээд тэрний дараа би одоо нэг чухал юм асуух гээд байна л да. За та нар мацсагч юмаа сонслоо. За би бол тэгэл зөндөө жалчаал ярьдаг. Тэр одоо нэг асуулт байна. Тэр асуулт болохоор бусдад таалагдах гэдэг энэ гол шалтгаан нь юу юм бэ? За жишээлбэл та өмнө нь эмхтэйлэг байдлаар одоо тэг гой ганган чамин байдлаар хүмүүс таалагдах гэж хичээж үтсэн байна. Тэр нь тань тухгүй байсан байна, болсон байна. Одоо ерөөсөө явсаар хагаад сургалт мургалтанд суугаад л одоо ингээл өөрийгөө хайж явсаар л за одоо би яг иймэрхүү сэтгэлээр л хувцлах юм бол би өөрийгөө илэрхийлэх юм байна. За би одоо тэгэл одоо ингэж ийм характертай байх юм бол яг өөрийнхоороо байж чадах юм байна. А бас хүмүүст өөрийгөө зөв ойлгуулах юм байна гэж ингэж та сая шийдсэн ярьсан гэж ярьсан шүү дээ. Энэ мэт л яг л ялгаагүй хүн болгонд л энэ тохиолдож байгаа х надад ч гэсэн жишээлбэл бас тохиолдол за би одоо энийг өмсөөл надад тухтай юм байна. Ингүүл би хүмүүстэй айтахан харагдах юм байна. Аа
За би ингэчих юм бол хүмүүсийг дургу хүрэгдэг юм байна. А ингэх юм бол илүү хүмүүс одоо айтайхан харагддаг юм байна гэдэг юм. Ингээл хүн болгоо нэг өөрөөсөн гэс нэг үди өртөө амьдсан хугацаанд нэг туршлага өмтлүүлсэн байгаа шүү дээ. Яг энэ юуны төлөө ингээд бусдад таалагдах гээд ингээд бусдад өөрийгөө зөв одоо илэрхийлэх гээл те хувцаараач илэрхийлэх гээл нуу хувцаар нь ухтаад ухаанаар нүднэ гээд ярьдаг гээд тэр үгний одоо энэ го шалтгаан шиг те яагаад хүмүүс ингэж хичээдэг юм болоо таны бодлоор юу гэж бодож байна? Миний бодлоор бол нэг хүн ганцаараа байлаа гэж бодоход одоо эзэнгүү арга дээр ганцаараа байлаа гэж бодоход тэр хүн өөрөө одоо чухал хэрэгцээ би ямар үн цэнтэй хүн бэ гэдгийг ямарч мэдрэх боломжгүй шүү дээ. Тэгээд хүндлэнгийн дахиад нэг хүн гарч ирчихээд өөрөөр яг хоёр хүн харьцаанд ороод харилцаа үүсгэх яа тэр мөчөөс эхлээл хүн өөргөө ямар нэгэн үн цэнтэй юм мэдэрдэг юм шиг санагддаг байхгүй надад. Тэгэхээр тэгдэж нөгөө хүн одоо юу гэдэг нь тэндээс айгүй тийм таашаал өөрөө хэрэгтэй гэдгийг хүн мэдчихэж одоо аяг ойлаач гэсэндээ аягны чинь зориулт гэж байгаа шүү дээ. Аяганд нь ус хийжлээвэл тэр аяг хэрэгцээтэй. Хэрвээ тэр нь юу ч хийхгүй ингээ хоосон байх юм бол тэр ямар ч хэрэггүй зүгээр хай хог тийм үүтэй. Тэр шиг хүн өөрийнхөө хэрэгцээ яа хин нэг нь хэрэгтэй гэдгээ хин ямар нэг юм чаддаг гэдгээ хүнд батлаа. Тэрийг нь хүмүүс дэмжиад ойлгоод ингээ явж байгаа цагт тэрнээс аяг урам авдаг байхгүй. Одоо эн чинь бас нэг талаараа хүний амьдраад байгаа басны гол зорилго гэж би боддог байхгүй юу? Амьдралын гол нь зорилго шүү дээ. Бид нар чи өөр хөвгтөө өсөхөөс гадна эрэлт хэрэгтэй өөрийнхөө хэрэгтэйг бас мэдэрмээр шүү. Үн цэнэ мэдрэхийг одоо хүсэж байна. Үн цэнэ мэдэрмээр шүү, тийм. Хөөс яа яа. Миний бол би бол тэр талаасаа зөв түлхүү хараад байна. Тэгэл зайшгүй нөгөө үн цэнэ мэдрэхийн тулд бас ингээд шууд за би одоо бусдад таалагдахын тулд амьдрах шаардлагагүй гээл тэр чигтээ бас ингээд тэгээ өөргөө шууд ингээл хүснээрээ хандаа л тий. Хүснээрээ байгаал ингээл шууд ингээл бистэй бусдад таалагтаа албахгүй өстэй хамаа байноу ямар амаатай ингээл амьдрыг гэхлээр нөхөн хүн чинь үн цэнэ гэдэг зүйлийг бусдаас мэдэрч чадхаа болчих гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тодорхой хэмжээнд зайлшгүй нөгөө бусдад таалагдах бусдад бас нэг одоо таалагдахын тулд байх шаардлага нэг баах ч гэсэн байхаа зүр аргагүй юм шиг надад санагдаад байгаа. Аа бүр огт ингээл өстэй өө өстэй хин ч намайг яасан ч яадын хинхинд ямар амаатай юм өөстө би л бараг энэ дэлхийд ганцаараа амьдарч байгаа юм шиг ингээ байх юм бол нөгөө үн цэнэ гэдэг юм аа бусдаас мэдэрч чадахгүй шүү дээ. Тэгэл л өөрөө сонио ааш гаргадаг ч юм уу янз янз хувцалдаг ч юм уу эсвэл янз янз байталтай амьдардаг ч юм уу. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь үн цэнэ үнэлэхгүй тэр хүнийг одоо өөрт нь тэр сайхан мэдрэмжийг кафег өгөхгүй байхаар чинь нөгөө нэг энэ одоо хамгийн чухал зүйлээ мэдэрч чадахгүй байх нь шүү дээ. Би яг харин яг энийг таас өөрөө мэдчихэж штэ. Юу нээр нөө ном дээр хөтлөөсөн. Тэгээ дээрэс нь энийг бас нөө сэтгэл судлалын ном дээр бас хэлээ. Хүний ерөөсөө хамгийн гол хэрэгцээ нь үн цэнтэй гэдгээ одоо бусдаас мэдрэх. Тэгээ тэр үн цэнтэй гэдэг мэдрэмжийг бид нар яаж хичээгээд одоо роботноос ч юм уу технологиос одоо юмнаас бол авч чаддгүй юм бэ? Тэг хамгийн гол авч байгаа юм нь амьд харилцаанд орж байгаа хүнээс л авд юм бэ. Тэг тэр үн цэнтэй гэдэг хэрэгцээг одоо жишээлбэл өөр хүүхдээс ээж аав нь ямар үн цэнтэй вэ гэдгийг мэдрүүлэх гэж насаараа хичээдэг юм байна. Хань ижилдээ би ямар үн цэнтэй хүн бэ гэдгээ тэг мэдрүүлэх гэж ээж аавтай одоо хамт олон найз нөхд бүх ерөөсөө л хүн насаараа л би хүмүүст ямар үн цэнтэй юм бэ гэдгээ мэдрүүлэх гэж мэдрүүлснийхаа дараа өөрөө тэндээсээ кайф авах гэж л одоо амьдрд юм байна даа л гэж би ойлгосон. Юу нэгдэм байна гэд бичсэн байсан. Тэгэхээр яалчгүй ингээд нөгөө нэг бусдын бас ингээд юунг бодолцож үзэхээс өөр аргагүй. Гэхдээ бас бүр улаан зам ингээд бүр бүх юм нь яг дуурайгаал тэр хүн таалагтгал өөрийгөө 100% өөрчлөх юм бол бид өөрт кайфгүй шүү дээ. Тааламж. Тааламжгүй. За тэгэнгүүтлээ. За тэгвэл одоо яг нэг Монголын нөхцөл байдалд ч юм уу эсвэл хаас айгүй одоо ер нь олон орнд ч тийм байдаг байх уу? Ганцхан Монгол дээр шүү. Нөгөө одоо дугаараараа өрсөлдөх те утасны машинаараа өрсөлдөх эсвэл нөгөө орон байр одоо би ингээл бичиж үзлээ л те зүгээр л сонирхол төрөл заа гэж бид нар чи ингээл бусдад хүлэн зөвшөөрөхдгийн тулд өөрийгөө одоо те гайгүй өнтөргө харагдуулчих гал таалагдахын тулд юу юм дээр хичээд юм болоо гэл ингэсэн чи заа мэдээж өмсөх хувцас гадаад өнгө төрөх за хэрэгжилж байгаа хэрэглээнүүд жишээлбэл утас те юу машин хэрэг те За нөгөө эмэгтэй хүмүүсийн хувьд бол одоо нүүр бод гоо сайхан тий Тэр нөгөө бүх одоо энэ гоо сайхны тал дээр За ингээд бүр цаашлаад ордог үйлчлүүлдэг газар орж байгаа ресторан тий үйлчлүүлдэг салон ч юм уу эсвэл одоо орж байгаа газруудаараа хүртэл ингээд өөрийгөө бас бусдад үнэлүүлэх гэж хичээдэг юм шиг надад санагдсан тэгээл гэр орноороо бас ингээд өөрийгөө үнэлүүлэх гэж хичээдэг хаана байр авах гэр орноо яаж тохижуулах тий одоо
хүн ороод ирэхэд нэг алхтайхан юутай байхгүй болохгүй өнтер гэл нэг тийм хүмүүс ярьдэн шүү дээ. Хүн орж ирэхэд нэг хачин юм байж ивэл гэл тантаа тийм. Хүн орж ирэхэд л хүн орж ирэхэд зориулж гэрээ төгчүүлэх гэдэг шүү дээ. За тэгээд ажил албанаас ажиллавал одоо ингээд хүмүүсийн хажууд ингээд нөө ажлын албанд шал өсөх тусам тэрүүгээр одоо ингээд өөрийгөө үнцэнтэй гэдгээ батлах гал хичээдэг ч юм уу те. Би өөртөө team ажил хийдэг гэл аа нөгөө таарах ажил хийж байгаа хүмүүс нь тэрнээс санаа зовж нуудаг ч юм уу. Бас найс нөхөд танил талаараа хүмүүс би нээрээ бусдад бас таалагдах гал бусдад үнцэнтэйгээ мэдрүүлэх гэл за би өөртөө team хүмүүстэй найзлах нөхөрлөдөг. Тэр ихч тань энэ нэгч тань гэл юм байхаараа. За эсвэл нөгөө нэг одоо янз бүрийн сайн дурын клубүүд ч юм уу одоо ингээл нэг одоо янз янз эротари клуб ямар ямар юм ч юм уу тэр мөрөнд одоо бит хэрэнд байдаг бит хэрэнд илсэн тийм юмд явдаг гэдрэгэл өөрийнхөө одоо нөгөө үн цэнийг бас ингээд хамрагдчихж байгаа клубүүд үйл ажиллагаануудаараа ингээд тодорхойлуулах гэж хичээж байгаа байдал бас анзаарэгцэн. За бас хоббитэй байх. Би эсвэл тийм юмний одоо хоббитэй. Тэр хоббигаараа бусдад бас үн цэнийг мэдрүүлэх гэдэг. Жишээлбэл би одоо тим юм цоглуулах хоббитэй эсвэл би яг ийм л хоббитэй гэх тэр хоббинд одоо мэрэгсэн гэдгээл одоо бусдад одоо гайхуулах гад үн цэнийг бас батлуулах гэдэг юм шиг тийм мэдрэмжүүд бас төрж исэн. Тэгээд бас нөгөө бусдад туслаад бусдад одоо боин хийдэг ч юм уу тэр байдлыгаа олон нийтэд зарлж тэрнээсээ бас өөрийнхөө үн цэнийг мэдрээд ингээд байгаа гих мэтлийн ингээл бодлогод амар олон талаас хүн юусэн ингээл баг амьдралынхаа ингээл өдр хоног шүнгүүл ингээл бүхэл зүйл дээр бусдад таалагдах гал ингээл амар хичээж чармааж амьдртай юм шиг санагдахгүй юу. Тэгээ би өнөөдөр энэ сэдвийг ингээл ярих хэрэгтэй байна аа. Бас энийг бас хэмжээнд нь тааруулаад амьдрах хэвээр болов уу гэж бодоод ярмаар санагцээ. Тэгээд яг энэ бусдад таалагдхаа ингээд бүр амар хичээхээ жоохон багасгаад ингээд ивэн болоод тааруулчих юм бол энэний давуу тал нь сул тал нь юу гэдгийг болоо гэдэг тантай гоё ярилцмаар байна. Аа. Тий. За та энэ дээр юу гэж бодож байна? Аа мэдээж одоо ямар нэгэн байдлаар бусдад таалагдхаа хичээлгүй л яах вэ? Гэхдээ бас хит ингэж их хичээгээл хит их одоо ий төрөнгөндөө ч юм уу тэгээд ингээд бүх л одоо гадаа тэр зүйлүүдэд ингээл ачаал бүгдлэг л өгөх нь ямар ямар сул талтай байх бол тавтэрийн одоо бодлоо. За энийг бас манай сонсож байгаа сонсогчид бас ингээд өөртөө комментээр бас бичээд үлдээгээрэй. Тэгээд энэ олон хүмүүсийн үзэл бодол нэгэн ингээд зүйл дээр төвлөрч ийж тэгээд тэр олон зүйлийг уншаад сонсоод хүмүүст манас маш олон бодол сэтлүү төрөх байх. Энэ юу ахалтаа төлгөнөө зүгээр яг миний бодож байгаа шүү дээ. Тухайн хүний одоо амьдралыг үзэх үзлээс л ер нь бүх юм шалтгаалж байна. Одоо маш товч хэлэх юм бол гадаад тал дотоод тал гэдгээр хүнд хоёр үндсэн бүрэлдэхүүн байна шүү дээ. Зарим хүмүүс нь гадаад тал дээрээ илүү төвлөрдөг. Одоо жишээлбэл бид нар ингээ ялгаагүй нэг ээжийн дөрвөн хүүхэд хүртэл одоо жишээлбэл манай том хүмүүс манай илүү ингээд өвөн гүзэмж гадаад тал дээр хувцлалтандаа илүү анхаардаг ийм төрлийн хүн байна. Тэгээ гадаад тал та одоо ач холбогдол өгдөг тий. Дотоод тал та нэг тэр нь бол хоёрдугаар тавигддаг. Аа тэгэхэд хоёулаа магадгүй одоо илүү дотоод талаа нэгдүгээр тавиад гадаад талаа хоёрдугаар тавьдаг ийм төрлийн хүмүүс ээж болно. Аа тэгвэл нөө зарим нь болохоор гадаад дотоод аль алишин чухалсаад яг тэнцвэртэйгээр ингээд авч явж чадчих байгаа ийм хүмүүс байж болно. Аа ерөнхийдөө бол ийм байж болох юм. Аа тэгтээ ер нь ярваа нэг юм чинь нөгөө арга билег гэдээ байдаг шүү дээ. Арга билег юм чи тэмдгийг мэдхүү ингээд дугуй дотор ингээд хоёр зах шиг үү? Хоёр зах шиг гэдэг шүү дээ. Тэгээ нэгэн доод ингээл яг 50-50% хэмжээтэй очиж ижлээ тэнцвэртэй очинд хэрвээ 60-40 хайцаар л ороод ирвэл нэг нь давмгаалаад нөгөөх нь багасаад ирэх юм бол ямар нэгэн байдлаар асуудал үүсчих юм гэсэн үг. Тий хайртай алдагдаа. Тэгэхээр одоо ямар ч би бол тэгэж бодлоо ямар ч асуудлыг бол зайшгүй нэг юм 50% гарна. Хоёр талаас нь үзээ тэнцвэртэйгээр асуудлыг шийдвэрлэх. Одоо нэгэн доо хүлээцтэйгээр тгийж авч үздэг байхгүй. Тэгээ энэ асуудал дээр ч юм би бас тгийж боддгий. Аа хит ингээд олонд бол ингээд өөрийгөө үнэлүүлэх ингээд олонд таалагдах шаардлага байна уу? Байна. Байна. Яалтчгүй байна. Одоо жишээлбэл би өөр дөр ингээд жишээ авъя л да. За би ингээд зүгээр ингээд одоо хүүхдээ ингээд ховц дарддаг дэлгүүр анх ажиллуулчихсан. За ингээд зүгээр хүүхдийн ховц ингээд зараад яваад байвал надаа зараад яваад байвал болоод л байсан л да. Мөнгө олоо л амдрал хугаа аваад явал болоод байна. А тэгтлээ тэнд ингээ яг нөгөө миний ингээд бүр цаад өг гүнд байгаа өөрийн ингээ бусдад илэрхийлээ. Тэрнээсээ ингээд хүмүүс намайг аа энэ ч их та хэрэгтэй зүйл ярьт юм байна. Хэрэгтэй юм хийх юм байна гэж хэлж ярих
тэр нэг мэдрэмж надад ерөөс ирэхгүй аахгүй. Зүгээр хувцсаж байгаа юм чи яаж ирэх юм? Хүн ирлээ, хувцас авлаа, баярлаа гэж ингэ яваад юм. Тэгэхээр би нөгөө яг өөр хоёр хүний гараад чадахгүй. Тэр нөгөө хүнд чинь яг нөгөө хой хүнийхээ хувьд ингэ амьдрал дээр бас нэг карьер гэж юм байна шүү дээ. Өөрөө мэдлэг чадвараараа бусдад гайхуулж, тэрийн хүн хүмүүст үнэлүү үлж, тэрнээсээ таашаал мэдрэх гэдэг шиг одоо ийм тийм шаардлагаар ингэ хүмүүст таалагдах юм хэрэгцээ зөндөө аахгүй. Тэгэхээр энийг одоо нөгөө хит дүгэлгэж өөртөө хүндрэл яшиг төвөг учруулахгүйгээр хит санхүүгийн бэрхшээлд өөрөө оролцохгүйгээр хит өөрийгөө бас нөгөө хүмүүстэй ингээ харьцуулахгүйгээр хамгийн гол нь ингээ би наран цэцрэл дэлхий дээр наран цэцрэл шиг хүн ахиад хааж байхгүй шүү дээ. Тэгэхээр заавал өөрийгөө хүмүүстэй тгийж харьцуулаад нөгөө би урд нь нөгөө хөх хатад эс нэг ярьж байсан шүү дээ. Яг хамгийн ихний подкаст нь ярьж лөө. Нэг усанд орж яхад би чи ингээл анх чи ингээл би чи юм за би хөхөлттэй, бүхэлд нэг олегтой байхгүй маань гэж ингээл ерөөсөө жоохон өөргө ингээл голоо тээ ийм байсан. Тэгэл усанд ороод ингээл тэгээд амар оол ингээл шалтан шалтан хөхнүүд ингээл хятадд анх удаа очиод нөгөө нийтийн ингээл усанд орол амар оол баг 2-300 хөхнүүд ингээл шалтан усанд орж байгааг харахад чи хүн ёо ингээл өөргө юуч биш юм мэдэрч байгаа байхгүй. Тэгээ зарим хүмүүс нь болохоор ингээд өөрийгөө хит үнэлдэг. Одоо аягүй тийм их цантай өөрийгөө нэг өөртөө хүмүүст ингээд таалагдахтай ингээд хит өөрийгөө ингээд хит үнэлээд тий. Бас жоохон их цаан суугаад байгаа тийм ихсэг бүлэг хүмүүс байна. Тэнгүүд яг тийм газар ингээд ороод ирэнгүүт бүх юм наттоош унаж байгаа хүмүүс. Йоо ингээд ийм олон эмгтэй хүмүүстэй би өрсөлдөж амьдрын. Ийм олон хүмүүстэй дэлхий дээр энээс олон хүн байгаа шүү дээ. Би одоо тийм яаж амьдрнаа юм бэ? Яаж өөрийгөө илэрхийлнэ гэдэг нь шокнд болж байгаа. Яд жахад хятадд мангар олон хүн дүү. Тий. Тэгэл тиймэр дотор чинь би ол зүс царай одоо өмсөж зүүхээр бол юмхээр ялгарч чадахгүй аахгүй. Тэрдэр чинь айгүй нэг хятад тогтооч айгүй гоё арьстай. Тэгэл тэр үед миний нүрээр айгүй юм гардаг. Айгүй гоё арьстай үсн тас хаар. Тэгээд гар нь юроосоо эвдрээгүй. Миний гар чинь нөгөө багаас янз бүрийн хийгээд тэгээд жоохон том гартаг чихгүй гар нь нэлээ эвдэрсэн. Нөгөө охтуудын гар чинь зүгээр сүмбэн сүмбэн хуруунууд. Тэгээд ямар ч гоё гар, ямар ч гоё хумстай юм. Тэгээд нөгөө хятадууд ч аюух дугуй ундаг болохоор бүснүүд нь аюу хөөрхөн хөөрхөн. Тэрүүн дэндээ хөөрх хөөрх хэлбэртэй. Тэгээд олон төрдгүү нэг хоёрхан төрдөг болохоор биеийн галбраа ерөөсөө алдаагүй. Тэгээд Юунс ингээд нөгөө хаалт моолт нь манайхан шиг тийм хүн тоол идэхгүй болохоор ингээд биеийн гал бүх юм найгууд ажиггүй тэгэл ёо эдгээр нэрэ тэгэд би одоо юу вэ гэж ингээд сэтгэл санаа гаргунаал тэгэд нэг хэсэг байж байгаа хүнтэй суугаад одоо ингээд ном сонис түлэн уншаал ингээд дадлагчж явсаар байгаас тэгэл одоо л нэг ойлгож эхэлчихсэн юм ерөн үгүй энэ өөрийгөө ингээд илтгэх гэдэг чинь яг гадаад үзэмж бол одоо үүд ингээд гой би хатай царай цусайтай гой арьстай гой үстэй байх бол яг давуу тал болох юм байна. Бусдаас давуу тал болох юм. Илүү хурдан одоо өөрийгөө өмлөх боломж илүү нээлт юм байна. Гэхдээ яг үнд суур юм миний өөрийн дотор байд юм байна. Өөртөө итгэх итгэл одоо ингээл 10 жил байхад ингээд би асан өөртөө амар итгэлтэй мэт юм амар ингээд гаднаас харахад хэцүүтэй юм шиг тийм ах юм байна. Тэгэхгүй юу? Тэгээ яасан чир уг нь бол бүр яг хамгийн анх эхлэхдээ би ингээл 10 жил байхдаа нөгөө подкаст нэр ярьжсэн шүү дээ. Айгуу тийм өөртөө ихтгэл муутай, нэг тунаа муутай, туранхай нэг тийм охин байсан шүү дээ. Нэг тийж олон юм чаддгүй. Тэгээ тэр нөгөө чадахгүй чадахгүй юмудаа давн туулж ингээл янз бүрийн ингээл дугуулсан сэгсэнд хамрагдахын хэрэгэл би өөрөө өөрчлөгдөөд тэрийнхээ хэрэгэр өөртөө амар ихтгэлтэй болоод тэгээд одоо ч гэсэн яг тэр юм ингээл яг бүр хатгалтцсан. Ямар нэгэн байдлаар одоо миний ингээд одоо ажил бүтгүй байлаа. Одоо юу гэдээ ингээд 3 хүнт гаргалаа. Янз бүрийн ингээд одоо турлаа, амурлаа гэдэг тэрний үс санаа зовж байгаа юм аахгүй. Яг л нөгөө ихтгэлтэй зан хадгалагдаад үлдчихэж байгаа. Тэгэхээр нөгөө ингээд өөртөө хүмүүс таалагдах гэхээсээ илүү хүн яг өөрөө өөртөө ихтгэлтэй байлаа олоод авчих юм бол тэр хүнд үнэлэх үнэлэмжн дээрээ бүр нэг тийм хэрэгтэй эргүү бүр амар тэнгэрийн хязгаар тавьчаал тэрэндээ үрэх гээд байх биш. Эсвэл бүр тэр доошоо унчаал ингээд өөргөө зүхэд байх шээ. Нэг тэр нэг дундаж юугаа олчих юм бол тэгээд яг тэрийг алдахгүй яваадах юм бол юу нь яваалах юм бэлээ. Айгу хурдан босч чаддсан юм бэлээ. Ямарваа нэг асуудал ирэхэд. Тэгэхээр бас дотоод одоо нэг гадна талтай хүмүүс юм шиг
ач холбогдлол хүч хайж байгаа бол яг түүн шиг бас татаа тал дээр одооноос эхлээл одоо хүн болгон л хүч хаяал өөр өөрсдийнхөө тий хүн болгон л өөр зан төрхтэй өөр өөр байгаа юм чинь татаа тал дээр бас сайн ажиллах юм бол одоо гадна дотноо хоёулынгийн нийлүүлээд тэгээд өөртөө тав тухтай байдлаараа бусдад бас таалагдах юм боломжтой юм байна шүү гэсэн юм бодол төрлөө. Тэгээд ганцхан одоо гадаад байдал гэдэг гадаад энэ одоо харагдаж байгаа энэ бүхэн бол одоо бусдад таалагдах тэр бусдад хүлээн зөвшөөрөх өөрийнхөө үн цэнийг мэдрэх тэр боломжийн магадгүй нэг хуваар үзэх юм бол одоо 10-20% ч юм уу тийм ээ маш бага хувийг эзэлчихэж болох юм тий. Тэгээ эцсийн дүнд тэр удаан хугацаанд бусдад үн цэнтэй одоо хэрэгтэй юм шиг харагдах тэр мэдрэмжүүдийг бол хүний дотоод тэр нэг үзэл бодол өөрийнх нь одоо тэр зан арын шинж гэдэг үзэл бодол юм дотоод тэр юм л одоо үргэлжлүүлж хэр удаан авч явах нь л хамаарчад ах шиг санагдчихээн л да. Одоо өөрө ихний ээлжинд ингээл аа заасан амар ингээл хүндлээл ста нэр гоё өвчлсэн одоо ингээл гоё юм хэргэлдэг мэрэгэлдэг мундаглаг хүн байна гэл тэр бол зөвхөр маш богино хугацааны юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд яг нөгөө хүнтэйгээ харьцдаг харьцсан чинь шаал сонсоо юм яриад байвал тэгээд өө чи ийм хүн байсан юм уу гэл хүн бодчих шиг. Тэгэхээр бас давхар дотоод хүн дээрээ бас маш сайн анхаарч өөртөө цаг гаргах хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээ энэ дээр би нэг юм гоё юм арга олсон. Арга. За. А бид нэг одоо энэ амар юм завгүй нийгэмд амьдарч байгаа шүү дээ. Тийм. Бид нэр заримдаа үнэхээр бодож тунгаах цаг зав гардггүй. Тэгэл юм ингээл ангаагаа сууж явах гэдэр гэж бодогдтал. Тэгэл дээрээс нь олон хөвгттэй болохын хэрэгэр эсвэл одоо амьдрал ингээл ар араасаа ингээл өчнөө одоо ингээл асуудал гарч штэй. За одоо тест байрны мөнгө, тэрний мөнгө, энэний мөнгө, бүхэн төлбөр тооцооны асуудал. Дээрээс нь хажуугаар нь найз нөхөд одоо ир нөхөр үр хөвгт мөхт ингээл бүгдийг зохицуулах гал эмхтэй хүмүүс ялангуяа маш их завгүй амьдэрдэг. Тийм завгүй амьдралын дундаа өөрөө өөрийгөө сонсохоо мартчихдаг юм шиг байна. Өөртөө цаг гаргаж амжихгүй те цаг гаргах гэхлээр дийлэнх эмэгтэйчүүд маань юу гэж ойлгоод байдаг гэхлээр гоо сайханд орох тий. Одоо өсчөнд орох, гоо сайхан массажинд орох, саунд орох тий. Найзуудтайгаа пи ууж, найзуудтайгаа жалчих гэдэр гэл тий. Тэгэхээр энэ бол зүгээр яг нэг төрхөн зуурын нэг хэсгийн хугацааг магадгүй танд ингээд биднэрт тэр мэдрэмж таашаалыг өгөөд гэхдээ бидрээ ингээд урт удаа ингээд хийжээ гэд итгээд аваа авчих тэр би зүйлийг бэлдэж өгөхгүй байгаа юм шиг байгаа байхгүй. Тэгэд нэг гой зүйл олсон нь хүн өөртөө ерөөсө нам гүм тэр байдлыг зайлшгүй хэрэгтэй юм байна гэж одоо оллоо. За энийг болохоор би сая сүйд уншиж байгаа номноосоо мэдэж авлаа. Хүн ингээд энэ их ингээд завгүй техник технологи мэдээлэл нь ингээд бүр хагцсан нийгэмд яг одоо бол хүн болгонд юм нам гүм байдал амар дутагдчихж байгаа гэсэн юм сэдв байсан. Тэгээ нэрэ батсан чи ингээд бүх химиг шатдаун хийгээл одоо тэр гэр бүлийн асуудал ч гэдэм үү эсвэл одоо ингээд мөнгө төрний асуудал бүх юмнаас төр зүрхэндээ салаад зүгээр л өөртөө чив чимээгүй өөрөө өөртөө ингээд сайхан бодоод өөртөө ярилцах өөрийнхөө дотоод хүнийг сонсох тэр цаг хугацааг өөртөө гаргах зайлшгүй одоо хэрэгтэй юм цаг уялцсан юм байна энэ орчин үе бол. Тэгээ магадгүй за 5 минут байж болно шүү дээ 10 минут байж болно 1 цаг байж болно зүгээр л өөр юу ч санаа зовхгүй төрхөн зур ингээд тархи амраагаад өөрөө өөр дээр ингээд төвлөрөө за одоо дэлгөө маань би ч одоо юуны төлөө явж байгаа вэ яаж байгаа гэж ялгаа гэл нэг бүх юм дээр буцааж нэг төвлөрч бодоод ин кем болвол бид нэр яг өөрийнхөө чин хүслийг олох юм байна. Яг одоо хийж байгаа ажилдаа үнэхээр тав тухтай байна уугүй юу те. Эсвэл одоо амьдралын яг гол асуудал нь юундаа болоод би юм проблемтай байгаа. Магадгүй нөгөө асуудлаа олж харахгүй ингээл стресстэй л явдсан мэт болж штэ. Юмны нэг эмх сэгцэн олдох юм байна. Өөр өөрийнхөө учрыг нь олох юм байна. Илүү тайван байж болно гэд бидний цаашаа урт хугацаанд арай нэг урт хугацаанд сэтгэл ханамжтай байх тэр одоо эмчилгээ юм уу да баг тий. Одоо энийг бол хүмүүс аль сүлийн үед хүмүүс дандаа бясалгал, йог гэдэргээд өөрсдийнхөө хийдэг юмар дамжуулж хийгээд байгаа байхгүй юу? Ингээ анзаараад тахлаа. Йога хийнгээ давхар өөртөө ингээ бодлохшрал одоо ингээ өөрөөсөө тэр нам гүн байдлыг би олгоод эсвэл зарим нь ном уншингаа ч юм уу дуу сонсонгоо эсвэл бясалгал хийнгээ гэдэг энэ цаг хугацаа гаргаж чадаад байгаа хүмүүс нь амьдралаа ингээ балансыг нь байрч явж чадаад байгаа юм шиг санагдсан. Ягаад гэвэл тэр хүмүүс ингээд өдөр шөнөгүй ингээд мэдээл бүх юм балбулаад ингээд уучраалахгүй ингээд сандарч явахгүйгээр өөрсөндөө дандаа цаг гаргаад дор доорно гэх асуудлыг шийдэх юм боломжуудыг олгоод байгаа юм санагдсан. Тэгээ миний яриа ойлгогдож байна уу би ингээд тодорхой ярьж байна уу сайн мэдэхгүй байна. Ойлгож байна. Би бол ойлгоод байна л та нөгөө өөр сонсож байгаа хүмүүс тань гол нь яаж байна. За би тэгэл жоохон телеграм би заримдаа өөрөө ойлгоод аяраа яриад идэх байхгүй.
Тэгэхээр харин би одоо сонсож байгаа хүмүүстээ бас зөвлөж ингээд маш гоё юм арга байдгийм байна. Тэрийг одоо би өөрөө сүүлийн үед л ойлголоо. Тэгээд энэ аргыг нээрээ ингээд хэрэгжүүлж үзэхээр өглөөдөө ч юм уу тий. Энд бол өглөөдөө л хэрэгжүүлэхэд их зүгээр юм санагдсан. Өглөөдөө нэг хэсэгийн хугацаанд кофегаа уунгаа ч юм уу, цайгаа уунгаа ч юм уу, өөртөө нэг амс хийх юм агшин гаргахлаар за өнөөдөр жишээлбэл юу их жаах вэ гэдэг нэм хэсэгтээ дарааллын болоо ботчдаг ч юм уу. Яд жил за дөлгөөнөө би ч баг өнөөдөр өглөө яах гэж хүм болж сэрж амьд сэрвэ ч тийм үү тий. Юу ч бодож олно шүү дээ. Тэр бүхнээсээ ингээд хүн ингээд аюу гай тийм тайвшрал дээрэс нь одоо бүх юмныхаа эмх зэгцээ одоо юу гэдэг юм тэр бүхнийг ингээ олох магадлалт их сайхан боломжтой байлаа шүү. Тэгэхээр хэрвээ та яг одоо бас бусдад таалагдахын тулд те магадгүй хайртай залуудаа таалагдах гад ч юм уу эсвэл одоо ажлынхандаа үнэлэгдэх гээл эсвэл одоо хүнд чинь маш олон төрлийн хэрэгцээ байгаа шүү дээ бусдад таалагдахын. Тэр бүхэн дээр одоо стресстэй л бухимдал аюу хэцүү энэ төр санагдчих байгаа бол бас нэг нам гүм байдал гэдэг зүйлийг хэрэгжүүлж үзээрэй. Болохгүй бол тэр бясалгаа мэлсгэж энэ одоо яаж хийдгийг гэдэг интернетээ сураад ч юм уу те өөртөө нэг цаг гаргаад хөвлөх зүгээр юм билээ шүү гэж бас хэлмээр байна. Наа тэр чинь би нэг юм нэгмэдэл цаа. А би болохоор яг өөрөө хөвдлөхөө миний хамгийн дуртай тийм орчин үүсэх газар хоо байгальд идэх хоо зүгээр л байгаль дээр гарах. Зүгээр л одоо гоё ой модон дунд гэхээсээ илүү ингээд тал зэлгүүд ингээд нэг тийм хажууд нүдэн тороод байх олон долоо юм байхгүй тийм газарт зүгээр л ингээд баг зэргийн ингээд нэг тийм өндөрлөг уулан дээр ингээд зөөлөн гоё намхан салхи салхилаал тэгээл тэрэн дээр ингээд алхаал юу ч бодохгүй зүгээр л ингээд алхаал ингээд тэр гоё байгалийн гоё үзэсгэлэнг хараал жоох уулын орой дээр бүр гоё байдаг тэгээд доогуураага тэр юмнуудыг хараалаа нэг юм чинь юм хүү байдаг л үгээр алхаал явжих тэр акшн гоё тэгэхгүй тэгээд энэ дээр болохоор нэг юуны фэйсбүк дээр нэг дөлгөө инх хот гэдэг нэг Японы баримтат кино оруулаад байдаг нэг хүн байт юм а. Тэрний нэг оролцсон Японы баримтат кинон дээр бүр ингээд нөгөө Японы судалгаа хийсэн тайлан байгаа байхгүй юу. Тэрэн дээр бол нөгөө хүмүүс чи айгүй их мэдээлэлтэй байгаа учраас ямар нэг асуудлыг ингээд шийдвэрлэхдээ үнэхээр асуудлыг шийдвэрлэж чадахгүй мухардалд орсон үедээ та яг юу хийх хэрэгтэй вэ гэсэн чи. Юусоо юу ч бичих бод. Юу яг үнэ. Та үнэхээр ямар нэг юмны талаар гарч болохгүй байгаа бол тархичин гол нь нөгөө нэг ингээд ажиллаж чадахгүй байгаа. Зүгээр л юу ч битгий бод. Зүгээр нэг амар амсхийх цаг ирсэн байх гэсэн үг юм байл. Тэгээд би тэрийг мэдчихээд аа тэрнээс өмнө болохоор би тэрнээс өмнө ми тарих амсхийх хэрэгтэй юм байгээд би мэдэг байсан ч гэсэн надад яг нэг тийм шаардлагатай би мэдээд ингээд дандаа ганцаараа байх цагийг өөртөө ингээд хөөгдөг. Тэгээд нэг бол кофе шоп ч ингээд ганцаараа компьютер дээр ингээд юм аа бичээс өсвөл өдрийн тэмдэглэл ингээд бичээл суух эсвэл офс дээр ганцаараа суух эсвэл ингээд байгаль дээр ингээд ганцаараа багтах байсан байхгүй юу. За тэгээд яг яагаад би ингээд гэдэг юм бол гэсэн чинь гол нь нөгөө ямар нэг асуудлыг шийдвэрлэх чадахгүй үедээ хүн ер нь тийм айгу мухардалд ордог шүү дээ. Яг тэр үе дээрэл тэгдэг юм байна гээд а тэгээд гэрийн нөхцөлд болохоор хамгийн эхний тарны арга юу байм гээд ингээд судлаад ингээд яасан чинь юу ч бодохгүй байна гэдэг чинь ерөөсөө л зүгээр яг ингээд ихцэнгээ суухад харааны төвшөнд яг урагш байгаа эрүүгээ дээшээч болохгүй доошоочлохгүй яг ингээд чигээрээ урагшаа харахад нүдэнд тусч байгаа нэг цэгийг л тасралтгүй хамгийн багта 10 минут ширдэг. Юу ч бодохгүй нөгөө анхаарлаа яг нэг өмнө төвлөрүүлж байгаа юм байна. Одоо тэгэл ингээд тэгээ ингээд суухаар харин юм бодохгүй. Тэгээ тийч яваа яванда л бясалгал болох юм шиг тий. Тэгэл нөгөө бясалгалыг дөрөв яалчгүй галдэрч орчих гон. Тий. Тэгээ тэр юун дээр ямар сандаа нөгөө гинт бацнаа. Одоо нэг бяцлах би нэг бяцлахлын юмнуудыг зөндөө олоодаа ингээд тошиж үтсэн. Тэг ерөөсөө тэрийг өөртөө ингээд бол дадлага болгож бол суулгааг байхгүй юу. Тэг ямар ч надад нэг ахтайхан санагдсан юм нь ингээд бодоод амьсгалаад за ингээд амьсгалтаа төвлөрөөл ингээд за амьсгалаа хамраараа англиэд тэгэл гаргалаа марглаа гэл за дахиад нэг амьсгална гэл зөвхөн амьсгалыг бодож байгаа байхгүй юу. Тэгсэн чинь надад айгүй нэг тэр тарих амарч байгаа юм шиг мэдрэх төрсөн. Яа тэгэхээр ингээл юм бодоос очихлаар ингээл эмхтөвний тарихинд одоо эхтэн хүмүүсийнх бас тэгтгэл ах та хөөрг юм байна. Тэгэж одоо тэрний төлбөрийг яах вэ за яаж. Одоо энэний хиний нэг тийм готлын нэг юу хэрэгтэй байгаа. За сайтаас нэг тийм тэгчээ. Йоо бүр ингээл толгойн дотор бүр ингээл тал талаас ингээл нөө бодлууд орж ирэл. Би бүр ингээл баг толгойн дотор нэг байлдж байгаа юм шиг л юм бол нэг бодол орж ирэнгүүт нь за энэ бодол биш шүү энийг бодож болохгүй өдр гэл. Дахиад амьсгалаа аваарай, за амьсгалаа гаргалаа гэж өөрөө өөртөө бодонго. Дахиад хажуунаас нь за чи одоо ээж рүү Монгол руу ярих хэвээр байна гэж өөрөө бодогдлоо. Аим ядаргаатай. Тэгээ би ингэ яжснаа. Аа, ерөөсөө
ерөөсөө л тархинд их нөлөөд доо ингээ бүх ингээ өдөрт чинь бараг 60,000 болохны тархинд доо орж гарч ирдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр тоолонгор хүн өөрөө амар ядардаг. Тэгээ энэ олон юмда төөрөгдөөд шийдвэр гаргалтын дээр хүртэл аяг хэцүү байдаг гэсэн. Тэгэхээр одоо хүмүүсийн энэ бяцхал гээл улаарад байгаа, йога гээл улаарад байгаа, эсвэл одоо тий энэ зөвлөд байгаа бүх юмнууд нь дандаа энэ бүх бодлоос төр зүр ангижраад ингээ ганцхан одоо эфемер ярих юм бол ганцхан сигнал төр тааруулсан нөгөөх нь амьсгалаарай гаргаарай гэхэл тхиим бол хүн ингээ амар сайхан тайшраад ингээ маш гоё болох юм байна даа гэж ойлгосон байхгүй. Ааха тий яг тий. Нэх олон эфемийн сувг тааруулсан шиг л ингээл тал талаас бодлоо дайрж орж ирэл. Тэгтэн шүү. Тий шүү. За тэгээд одоо ингээд хоёулаа яг шудрага ярил л да. Аа шудрага. Яг одоо шудрага л яриад байна түрүүнээс. Яг одоо танд одоо ингээд нөгөө нэг бусдад одоо өөрийгөө өвлэн зөвшөөрөл гэсэн одоо тий бусдад таалагдах гэсэн одоо бүр гитрээд байгаа тийм ямар нэгэн зан арын шин ч юм уу ямар нэг үйлдэл байгаа юу? Үнэнгээл хэл. Тийм хөө үйлдэл байна гэж байна. За би хэлгүү төрүүлээ та бодож байгаа. За тийг. За чи хэлж. За надад бол байна аа. За би альтруу ингээл бодлоо. За ингээл чухам аман дээр ингээл бусдад таалагдсан төлөө байх алба бүгөө өдр гэж яриад идэг хэрнээсээ. Яг цагаат тулангууд өөрөө бас бусдад таалагдах гэдэл ингээл хичээдэг үйлдэлүүд байгаа аахгүй юу? Аха. За жишээлбэл. За жишээлбэл гэсэн чинь би ингээд яг сайн ингээл Монголд очиход хүртэл ингээл тэр өөрийгөө бодоол инээ төрчихсэн. Өглөөлн гарахтаа бичээд чи ирэмсэн, даргалцсан, тэгэл царай зүсмэс ингээл хэцүү байгаа штэ. Тэгсэн ирнэсээ л өглөө болгоо нөгөө бусдад таалагдах гэдэг нөө хүсэлтэй автал. Нөгөө өглөө 6-аас л хүүхдээ сургууль нөрчөх гээд бас нүрэ будаа суугаад байгаа мó. Тэгэл нүрийн янзлал тгснэ гинт миний инээ төрэл хөөр хиймэнд ингээл уулнаал ингээд өөрөө өөртөө ингээл аа тийм ийм үе байх штэ жишээлбэл эрт тосцоо хүүхдөө өргөж чад. За хүн харал яавал гэж энэ төрөл бодвол бодно штэ. Өнөөл нөгөө бодол нь хിവэрэ нүрэ бодаал суугаад өглөө. Бүр аймаар зэрч их тусаал. За гих мэдчлээ. Одоо энэ зам маань одоо бол энэ шведэд ч гэсэн одоо ингээл гадуур цэцэр гарч ирэх болохоор бол нүрэ бодохгүйгээр гарна гэхлээр л ингээл аюу сонин санагдаад нүрэл бодаал янцлахгүй л гэдэг. Одоо энэ зам маань жишээлбэл байна. За нөгөө төгөр гэсэн чи бас нөгөө өмсөх хувцсандаа ач холбогдол өгдөг нь одоо бол түгээс амар ач холбогдол өгдөг хэвээрээ. Тэсээс гаднаа болохоор ингээл яаж байх та төшөөмшөд яхалаар. Уст юу ч өмсөн яад тест хүн таалагдах албатай өдөр гэж ярьдаг хэрнээсээ. Яг цагаат лонгоот хувц мөс авах болохоор пэс нэрэ хамаг цагаа өрнө. Жишээлбэл интернетээс ингээл одоо өөр хүмүүс байсан бол амархан сонголттой хүмүүс бол амар амар ах ингээл үзэл нэх их цаг зарцуулахгүй хувцас сонгол авчдаг хүмүүс бол амар амар. Тэгтэл би тэр хүмүүсийн яаж өөрийг ингээл харцуулангууд баг 2-3 өдөр интернетээс ингээл зав гарахаараа одоо нэг палаж авах гэж ботчих юм бол тэр палажа 2-3 өдөр ингээл харцуулахаар хараал. Йоо сүулт ингээл ботчих юм. Яана би одоо энд ганцхан тэрийг авахын тулд ямар их цаг зарцуулсан юм бэ? Тэр палажа ингээл одоо жишээ шинэ жилээр өмсөх юм эсвэл одоо нэг баяр маяар өмсөх юм авах гэсэн бол яг тиймэрхүү стилийн палажаас ингээл хайгаал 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 сайн толгоныг үзэл дэлгүүрүүдээр авч үзэл ингээл айгүй их цаг зарцуулсан байгаа. Тэгэл яг авдаг дээрээ толгонгоо зааж энэ палаж өөр сайт дээр юмдхан байж магадгүй. Тэгэл ингээл тэр чин тэрэл палажийг авч өмсч яваад бас бусдад таалагдах гээд байгаа шүү дээ. Бүрээ ингээл зэрч бүр айгүй их цагийг зарцуулж хувцсыг авч байгаа байхгүй юу? Бусдад таалагдах гэж өмсч байгаа тэр хувцсыг авахын тулд амар их цаг зарцуулдаг аад ингээл сүйд л ойлгоод ямар их цаг зарцуулд юм бэ? Тэгээд зарцуу зарцуулж байгаа авсан хувцас 1 2 3 өвсрэл 10 өмсгөл залхдаг. Аа. Тэгэл би бас энэ дээр бас арай л хэтрүүлдэ юм байна. Гаднаа болохоор юу ч ингээл өөртөө анхаардаггүй штэ бивэ гэж юм аимшиг яриад байгаа бол чиг хувц өмсөн дээр амар ач холбогдол өгдөг ингээд одоо ойлгосоо. Энэ үг шудрах хэлий. Аа. Тэгтээ наад ир чин дэлгүнөө би бол ингэж хараад штэ. Тэнт хин чарсан яадгийн гээл одоо шил өглөө хүүхд мөхтэй зэтэрлэг сургалт хөхтэй ингээл дөнгөж босаал ус гизгэн сэксийгээл нэх мохо баг нүдээ ч нүур амрах ч угаагаагүй нуух тухайд ингээл тэр чин бол шал өөр ус асуудал гарахгүй тийм арчаа арчааг болоод байна тий нэг эмхтэй хүн байж чи арайчтэй өглөө босаад нүур гараа угаагаад тэр чин бас нэг тодорхой хэмжээний буудах бодог бол тэр чин зүгээр бүр арчааны асуудал яригдаад байгаа юм байна миний бодлоо шти тэр бол байх
Гэтээ ах уу. А зүгээр хэтрүүлэн бодож бодох бол тэр чи арай нөгөө бүр хит нөгөө таалагдах тэр тал руугаа л яваад байгаа. Тэрнээс эмгэгтэй хүн бол одоо дээр үеийн хатад ч гэсэндэ хаа байсан тэр Чингисийн үеийн хатад матад чинь нөгөө олон дээр үеийн оюунууд чинь хаанууд чинь аюу олон хатнуудтай байсан шүү дээ. Тэгээл хэдэн биентийг өөрчлөхийн тулд тэр арьсаа яаж яаж арчилдаг байсан гинвэ бурхан юм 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 яваад идэг шүү дээ. Хаа байсан тэр үеэс тийм байгаа юм чинь тэр бол угаасаа байх ёстой л асуудал нэг ах уу. Тодорхой хэмжээгээр эмгэгтэйчүүд бол гоо сайханд анхаархан зүйтэй байх. Зүгээр их тэрэндээ яг тэрийгэ гол ач холбогдол өгөөд бүр яг амьдралынх нь чухал нэг хэсэг болгоцсон нэг хэсэг хүмүүс байна. А нөгөө бүр нэг нөгөө туйл нь болохоор бүр өрөөсө юм ачлахгүй нэг ингээс явж идэв шүү дээ. Өглөө цэцэрлэг мэтэрлэг төрүүл гэж яг чинь яа баг утаагаараа гэрийнхаа өмнө өвдтэй нэг сэсээг л явж идэв шүү дээ. Тийм. Тэдэн бид нар бол бас арай хчээ. Тэ шүү. За таны хувьд. Миний хувьд. Миний хувьд ч одоо тэгэл ингээд зарим нөхцөлд одоо бас нэг юм байдал үүсгэж байна л да. Одоо юу гэдэг бид нар ингээд өөрснөө мэдлэхгүйгээр зарим нэг хүмүүсийн хувьд одоо айгүй тийм чухал хүн ч юм уу. Ач холбогдол өгдөг хүн болчтг юм бэ. Тэгээ нөгөө хүмүүс ч одоо ингээд юм шүү дээ. Одоо яг ингээд өөртөө санаа анхаарал тавихгүй бол ингээд одоо юу гэдэг жоохон гомдсон байдалтай. Тэгэл ингээд баян анхаарал халамж ингээд өөргөө ингээд ийм сонирхолтой. Тэгэхээр би нөгөө нэг ингээд яг өөрийн хоороо байх тийм зарим хүмүүсийн хувьд бол боломжгүй. Яг ингээд тэр хүмүүс тааруулж өөрийгөө өөрчилж ямар нэгэн байдлаар ингээд нэг тийм шаардлага үүсдэг байхгүй миний хувьд. Нөгөө хүмүүс нь болохоор одоо магадгүй тийм жоохон яг өөрийгөө өөрчлөх тухайн хүнтэй ингээд зохицуулаад өөрийгөө ингээд хүн болгон чинь өөр өөр характертай өөр өөр сонирхолтой учраас яг тухайн үний долгионд нь тааруулж очиж ингээ харьцах шаардлага гарна шүү дээ ер нь амьдрал дээр. А тэгэхээр зарим хүмүүс ч юм болохоор тийм нөгөө нэг чадамж нь арай хөгжөөгүй байгаа хүмүүс нь яг өөрийнхөө долгионд тэр тухайн үний тааруулж харьцуулах гэдэг ингээ шаарддаг хүмүүс нь шүү дээ. Тэгээ яг тэр тохиолдолд айгүй ингээ өөрийгөө өөрчлөх шаардлагатай болоод идэх байхгүй. Миний хувьд бол одоо ингээ гадаад үзмжийн хувьд бол нэг бид гэж өөрийгөө хүмүүс таалагтгаал бүчрүү айн юм тийм нөгөө тэр нь хайцангуу бүр баг болцсон. А гол нь зүгээр тухайн үний тэр ярьж байгаа ярианд нь тааруулах гэж тухайн үний одоо тэр нэг өөрийг нь ингээд дачиста мундаг шүү гэдгийг мэдрүүлэхийн тулд одоо өөрийг ингээд амар өөрчилж ингээд тэр хүнд ингээд өөрийгөө ингээд тийм шаардлага сүлжээд айгуух гараад байна. Тэгээ тэр нь надад бол яг хуу зарим талтай бол айгуу жоохон хүндрэлтэй ядаргаатай санагдаж байна. Тийм. А тэгэхээр заримдаа бол зайшгүй тэгхээс өөр аргагүй тийм нөхцөл байдал бол амьдрал дээр үүсэдэг юм байна л да. Чамд ийм хөө байдал гарахгүй байна уу? Тийм шүү дээ. Яг харилцааны хувьд гэх юм уу да. Нөгөө хүний одоо төсөөлөд хүнийг дүгнээд харцсан байгаа тэр дүгнэлтээс нь унахгүй гिचээгээд тэрнээс нь доош орчихгүй гिचээгээд энэ хүн намайг хингиж үнлээ ингэсэн бахар гээд тэрнийхэн төлөө улам хичээгээд тэр чи одоо бас таалагдах нэг юм шүү дээ тий. Тэгээд энэ хүний одоо ингээ бодсноос нь би ингээ доошо байчих үү дээ ч гэдэг юм уу тэрнийд нь дүйцхөөс тэрнээс нь ч илүү байх гад хичээх тийм юмуд нэр байдаг шүү байлгүй яах вэ. Тий одоо ингээл оо наачистага лаг ингээд ингэж ажилладаг ийм хүн байгаа шүү гэд нөгөө хүн цаашаа ярах та жоохон дүүлгээ ярьсан ч юм уу те а тэрнийг нөгөө хүн тэрний дайных нь байхгүй. Тийм тэрний дайнд олохгүй ингээл хэцүү нөгөө хүн яг тэр ингээл стандартаар надаас ингээл юм шаардаал те. Тэнгүүт одоо хүн чинь бас нэг нүрэ бодоод яг тэр стандартанд хүрэх гээл ингээл өөрөө ингээл чар таалгаал бүр ингээл байдгаар хичээгээл ингээл. Тэгээл нөгөө тийм яг стресс олж эхэлж байгаа. Сүүл рүүгээ ядраа тий бухимдаа тэрнээсээ. Тий. Ааха. Иймэрхүү байдал бол надад бол бай. Ааха. Тэрнээс яг нөгөө гадаад үзмж үзмж бол яг яг үндэл одоо сүүлийн нэг жил бол одоо. Нэг сонирн биш үү? Тогтсон. Ааха. За тэгээ одоо төгсгөлийн нэг асуулт байна. За ингээд нэг ярилцлаа. Өөртөө гэн жишээнүүдийг ярьлаа. Үнэнгээч хэллээ. Тэ өөртөө үзэл бодлоо ч хуваалцлаа. Тэгээ одоо за цааш та. Ер нь та өөрийнхөө хувьдаач тэр би ч хувьдаа тэр манай сонсож байгаа сонсогчид хувьдаач тэр ер нь яг юуг бодож одоо яг энэ ярьсан сэдвээр шүү. Яг юуг бодож явбал зүгээр юм болоо. Чилвэл та цааш та одоо яг энэ тал дээр яг балансын таны хайг бол би багыг ойлгочлоо дөө. Та бол яг нэг юу шиг
нөгөө нэг хоёр нөгөө загас шиг зөрцөн загас. Би ер нь тийм айгүй тийм нэг бодлын айгүй муу санаатай хүн байхгүй юу? Айгүй тийм муу дотор санаатай хүн нийт талаараа. Яг дандаа юмны төвийн сагтай хаашаа ч ингэ талтахгүй. Тэгээ хамгийн гол нь айгүй тийм нөгөө юугаа барьдаг сэтгэл зүг айн контролд чаддаг айгүй тийм байлаар татдаг. Тийм эмоц сэтгэл хөдлөл айн контролд сурцсан юм уу одоо хаашийн тэгж л хэлэх бах та. Хэр оргийн юмн дээр ингэж өнгөрч одоо хөөхгүй ойлж унчихгүй. Тийм хөөрлөө гэж бодоход тэрийг маш хурдан хугацаанд доош нь ингээд татчих аав. Аа тэгээд бас нэг юмд хөөртлөө уудсан харж харж байгаа сүнслэн за ингээ гэд а яг үнэхээр хөөрхөр юм байл огцон хөөрсөн мөртлөө тэргээ гяс буцаад татаад авчин. Тэгээд эсэргээр би бас хаяа болд юм. Би үнэхээр өмнхий санаатай юм байна. Хятадд олон жил сураад гэж. Хятад цаана. Йоо. Тэгээд ийм болохоор нөгөө бас энэ ч юм бол нэг талаараас жоохон сул тал байна. Одоо нэг сул тал бол мэдээж байгаа. Давуу тал нь юу вэ нү гэхээр ямарваа нэг юм ингээд яг боддоор харах боломж олгодог байхгүй юу? Тийм яг хөөрлөөр ямар нэг асуудалд хандахгүй аль чинь нэр ийм байж болно, тийм байж болно аа. Тэгээд хүлээцтэй хандаад ямар нэгэн байдлаар асуудал ингээд шийдэх юм бол дараа нь ийм хөвлөв байж болох юм байна. Тухайн үедээ буруу зүйл хийцэн байлаа ч гэж бодсон гэсэндээ за за дараа нь түлхс ингээд чичлах юм байна гэд үзэл бодлоо ингээд өөрчлөх ингээд маневр хийх хурдан хурдан маневр хийх чадамжтай болч тийм байлээ ингээд сүлдтэй. Нэг л юм дээр үгүй миний зүг байл ингээд тас зүрөөд ахгүй. Тийм би бол одоо яг ирээдүйд цаашдаа ер нь яг зөв юу гэж хэлмээр байна уу гэхээр ер нь эмгтэй хүмүүстээр л түлхүү хэлмээр байна л да. Энэ асуудал бол түлхүү эмгтэйчүүд дээр л гардаг баг. Тэгэхээр эмгтэйчүүд бол ерөөсөө сэтгэл зүгээ контролд сурах одоо удирдах сурах өөрийнхөө одоо сэтгэл хөдлөлийг зохицуулах сурах гэх юм уу тий. Тэрэн дээр ингээ байнга дадлага хийж тэрийг ингээ улам улам сайн чадвахжуулах тэр зүйл дээрээ л анхаарчих юм бол юрн тэгэл одоо саний яриад байгаа сэтгэв байтугаал ихнэр нөхрийн хайрцаа тэгэл хөлөө өөр өчнөө олон юмнууд тий тэрэн дээр бол эмгтэн хүн хамгийн гол аягүй сэтгэл хөдлөлийн амт учраас тэрэн дээр л анхаарал зүгээр хаас гэж бодчих. Аа. За тэгээ цаашдаа тэрэн дээр анхаарал явлаа гэх юм бол би нэрээ нэг гоё арга хэлгээд яа гэмэл ч хүмүүс нэг ийм юм яриад дээсш нэг 60 хоног альва нэг юм хийчих юм бол нэг дадал болчдаг. Амьдралын одоо тасал болчдаг ярдэ ш. Тэр их юм бол бүр эсрэгээр нь 21 оног гэж ярьдаг юм лээ. 21. Судалгаатайгаар 21 оногийн дотор ямар нэгэн зүйлийг хийх юм бол, ямар нэгэн зүйлийг өөртөө хөвшүүлчих юм бол, тэг ерөнхийдөө цаашаа надад тогтоод үлдчихдэг гэж үздэг юм лээ. Тэг тэр нь юун дээр тэгж ин ихлээр нөгөө нэг одоо нөгөө гоо сайхны хаалгаа, одоо янз бүрийн хаалганд орсон хүмүүс одоо шинэ амьдралтайгаа тасан цогцохтой эмчнэрийн судалгаар 21 оног гэж гарсан юм лээ. За. Одоо жишээлбэл тэр би тэр гадны идэрхтэн тэр биендээ тасан зөвсөхөд 21 хоног шаарддаг байх нь байна. Өөрөө ч тэр юмтайгаа тасан зөвсөхөд 21 хоног жишээлбэл хөх хийлгэх ч гэдэм үү одоо юу ядин те. Ямар нэгэн. Тэгэхээр тэр нөө өвчтөнгүүдийн байдлаас харахад 21 хоноол ерөнхийдөө аль аль нь ингэ тасан зөвсөдөг гэдгийг гаргасан юм билэ. За. Тэгэхээр багада 21 тийм магадгүй 30 40 50 60 хоног ямар нэгэн үйлдэлийг өөртөө хийж одоо дадлахшуулж өөртөө ингээд бүр таслуулгаад үлдээе гэж хүсэх юм бол нэг багта 21 дээтл макс 60 ч юм хоног ингээд тогтмол тэрэндээ анхаарал нэг жоохон өөртөө хяналттай авчих юм бол тэгэл тэрнээс цааш амьдрал твшээл тэгэл яг өөр юм шиг болчдөг гэсэн шүү. Тэгэхээр ямар нэгэн зүйлдээ өөрчлөлт хийх гэж байгаа ч юм уу те за одоо би одоо тэгмээр нэгмээр ингэж бодож байгаа маана сонсгчд байвэл энэ хоногуд дээр бас анхаарад нэг хэдэн хоног л гүрийчих юм бол тэг цаашаана тэгэл аянда хийдэг болчтгийм байлээ. Тэг энийг бас би амьдралдаа хэрэгжүүлэх гээл байгаа. Сайн болж үдсэн тий. Аха. Аха. Зя зя зя. Зя өнөөдөр сайхан ярьслаа. Тэгээд ч хойлоо баах ярьсан. Ярьж орхоо ярьж амжаагүй орхигдсан сэдв биш ээ зүйл мэл байна уу? Дутуу хилцсэн ч юм уу? Айгүй. Ярих ма дараа нь үлдээ. Дараагийн юм дээр тий. Нэг юм дээр хамгийн баас ярьж болохгүй. За тэгэхээр энэ бол зөвхөн бит хоёрын үзэл бодол байлаа. Тэгээд үзэх сонсогч та бас өөрийнхөө үзэл бодлыг комментээр заавал үлдээгээрэй. Тэгээд олон хүний үзэл бодол дундаас ингээд маш гоё дундаас нь дүгнэлт гарч ирдэг.
Тэгэхээр бусад бас залуу охтууд байвэл магадгүй бидний яриа, бидрийн коммент тэр бүхнээс ингээ гоё хэрэгцүүлэл аваад өөртөндөө ингээд мэдээлэлтэй болоо хацрах байх. Тэгэхээр сонсож байгаа эмэгтэйчүүдийнхээ бүгдийн заавал коммент хийрэй гэж бүр байнга хэлмээр байгаа. Тэгээд манай подкаст маань SoundCloud, iTunes, YouTube дээр, Facebook дээр ордог байгаа. Тэгээд та аль нээр нь коммент бичиж болно, альгаар нь сонсож болно. Тэгээд YouTube бол download хийгээд дараа нь сонсож болдог болсон. Facebook ч бас тийм болсон. SoundCloud ч тэгж болно, iTunes ч тэгж болно. Тэгэхээр та татаж авчаад подкастуудаа дараа нь тухтай үедээ ингээд дата ашиглалгүйгээр сонсох бол бүрэн боломжтой шүү. За тэгээд бидрийн сошиал хуудасуудаар та бас дагаад Instagram-аар ч юм уу Facebook-аар бидрэл бас хүсэлтээ, асуултаа, дараагийн сэдв ч юм уу өөрсдийнхөө бас бодол хүсэлтээ өссөн зүйлээ бичиж болно. Бид нар бол байнга сошиал хуудасуудаа шалгадаг байгаа. За тэгээд өнөөдрийн подкаст энэ хүрээд өндөрлж гээ. За баяртай. За баяртай.